Бидний ирсэн байгаа энэ газ Сүхбаатар дүүргийн 10 дугаар хороо миний арт харагдаж байгаа энэ хоёр давхар 320 айлын нэг орон сууц байсан одоо дахин төлөвлөлт хийгээд 1.4 га газарт 920 айлын орон сууц барьж байна. За одоо энэ ажил бол ирэх 9-р сард эхний барилгын ашиглалтад орохоор үргэлжилж байна. Буулгаад дахирж байгаа эдгээр нийтийн орон сууцны 7 барилга 80-аад жилийн насжилттай. Таны харж байгаа энэ байр нь арай буулгаагүй байгаа нэг барилга. Зунда дээврээс нь борооны тусалгоочдөг хан таа цуурж хүн амьдрахад эрсдэлтэй нөхцөл үүссэн. Мэргэжлийн байгууллага энэ орон сууцанд хүн амьдрах боломжгүй гэсэн дүгнэлтийг 10-аад жилийн өмнө гаргасан. Гисэн хэдий ч энэ барилга дид бүтцгүй учраас ажил гүйцэтгэх компани олдохгүй үдий хүрчээ. Дээвэр нь цоорнд нь зум бороо орхонгоот усан доошоо нэвччихэж орно. Тэгээд мөөгөн цэр үүссэн хүн амьдрахад маш хүнд нөхцөлд байсан. Манах ч ерөөсө 100 айлтай одоо гадаанаа нойлтой худгаас ус авдаг. Тэгэхгүй л байр байлаа шүү дээ. Төсөлт шалгуулалт явуудаад ерөөсө орж компани орж ирэхгүй байсан. Нэг нийслэл орон сууцны корпорац орж ичих нэг овоо дэмжээд юм орон сууцтай болгож авлаад. Ашиглалтын шаардлага хангахгүй үед дүгнэлт гараад унтцсан байсан. Шавар нь муурцсан. Үнэхээр хэцүү байсан. Дахин төлөвлөлтийн 7 блок барилгыг ирэх онд бүрэн ашиглалтанд оруулахар төлөвлөжээ. Энэ хонд ихэнх оршин суугч амьдрах байр түрээсийн төлбөрийг ажил гүйцэтгэгч компани хариуцаж байна. Харин майл нийслэлийн орон сууц нэрсний корпорацийн төр суурьшуулах орон сууцанд ашиглалтын зардлаа төлөөд амьдарч байгаа юм байна. Эхний блок маань 70% явж байна. Дараагийн блок маань 40% угсралтын үйл ажиллагаатай л явж байна. Яг угсралтын графикараа бол бид нар хамгийн сүүлийн блокийг 25 оны 4-р дөрөвдөр үйлрэлт яг төлөвлөсөн байгаа. Эхний барилга нь одоо энэ жилийн 3-р үйлрэл рүү орно. Сүхбаатар дүүргийн 10-р хороонд байрлах 320 айлын хуучны 2 давхар орон сууц гаднаа нийтийн ариун цэврийн байгууламжтай байсан. Мөн хөрсний бохирдолтой байр орцсон хөвц мөөгөн зэрэг асуудал байсныг олон жилийн дараа дахин үлдээр шийдэж байна. Тэгэхээр Сүхбаатар дүүргийн 10-р хороонд хорооны дахин төлөвлөлтийн асуудал бол ингээд шийдэгдэж байгаа шүү байна. Энэ асуудал ер нь хэр хугацаанд сунжирсан юм бэ? Ер нь бол нэлээд удаан сунжирсан. Одоо яригдах нь бол 2009 оноос л яригдаад эхэлсэн гэдэг. Аа дахин төлөвлөлтөндөө орох асуудлаар тендер зарлагдж эхэлсэн нь бол 2015 оноос явж байгаа. Тэгээ 2015 оноос 10 байноу 17 удаа энд тендер зарлагдсан. Тэгээд хамгийн ихэндээ гизгий худаг гэж компани орж ирээд тэгээ ажил нь явахгүй гацаад тэрнээс хойш нэг ч удаа энэ олон удаа тендер зарлагдахад 15-17 удаа зарлагдсан гэж байна шүү дээ. Нэг ч компани ирж оролцоогүй. Тоск бол ажил гүйцэтгэх боломжгүй болсон байсан. Харин Носк бол байжсэн байхгүй. Тэнгүүт Носктой яриад энэ дээр за энэ дээр төлөвлөлтийг заавал оруулах хэрэгтэй. Энэ дээр ямар тусламж хэрэгтэй байна? Би бүх талаас нь дэмжие гэд ажиллаж эхэлсэн. Тэгээд энэ дээр бол одоо нийслэлийн засаг дарга Улсын их хурлын дарга ерөнхий сайд ирж ажиллахад нь би бүр өөрөө ирж та нар нүдэрээ үзээ. Хотын А зэрэглэлийн бүсэд айлууд яаж амьдарч байгаа? Хүн хэдэн жил яаж амьдарч байгааг хараа. Ингиж байж болохгүй өөрчлөлт оруулъя гэдээ ярьсаар байгаад дислийн төсөвт одоо энд 6.88 тэрбумын дид бүтцийн одоо инженерийн бүтээн байгуулалтын хийсв батлагдчихсан байхгүй. Ингээл ирэхний дараа одоо энэ шинэ компани орж ирээд энэ ажил нь эхэлсэн. Одоо харин ажил нь амжилттай явж байгаа. Одоо нэг дүрэг дээр жишээ татхад л одоо энэ Сүхбаатар дүүргийн 10 дугаар хороо удаашралтай шүү дээ. Тэгэхээр энэ юунаас шалтгаалаад ер нь дахин төлөвлөлтөр нь удаашраад байгаа юм бэ? Дид бүтц байхгүй, их олон айлтай, газар багтай байна гэсэн ийм олон шалгуураар хувийн компаниуд орохгүй болгоомжлоод арагшаа суугаад исэн байгаа байхгүй юу? Хамгийн гол нь дараа нөгөө айлуудтайгаа тохирчдахгүй энэ дээр эрх зүйн маргаан гаруулчлан гацчихна гэж бүгдээрээ айжсэн байна. Гэр хорооллыг дахин төлөвлөжж агарын бохирдол хөрсний бохирдлоос салнаа гэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ ажлыг бид эрчимжүүлэхийн тулд юун дээр анхаарах юм? Яаж одоо энэ ажлыг богино хугацаанд шуурхай ер нь хийх юм бэ? Альва энэ барилгын ажил явахад нөгөө дид бүтцийн тэр жижиг юм нь жижиг юмор том юмыг л хөдөлгөх хэрэгтэй байхгүй юу? Тэр инженерийн байрамжгүйгээр нээрээ энэ ажил явахгүй шүү дээ. Дахин төлөвлөгдөөд ирэнгүүт энд байгаа айлуудын тооч 1000 гараа явчихчих байгаа байхгүй юу? Тэгээ энэ ойр хавийн өөр байрнууд энд 100 айлтай хамаагүй байрнууд ч гэсэн энд ойр хавьд
хүмүүс амьдарч байгаа цэцэрлэг хэрэгтэй байгаа хөөхгүй. Тэгсэн энэ хуучин цэцэрлэгийг нөхөхгүй. Носк бол айгүй сайн төлөвлөж өгсөн байж байгаа энийг хийхтэй. Тэгэнгүүт одоо энэ дэр цэцэрлэгийн асуудлыг би нэмж ярьж өгөхгүй л бол болохгүй болчихоо. Одоо энийг л яг ярих гэдэг энэ иргэдтэйгээ ирээд яриад явж байгаа юм.